За хоёр дахь асуулт нь энэ орон нутгаас санал авахыгаа нэг 10 хоног гэж оруулж ирж байгаа юм тий. Хуучин сар байсан гэж ярьсан уу? Тэгээ түүнийг одоо бүр богиносгож байгаа юм уу? За энэ дээр ингэдгийг. За тэр сая яриад байгаа зүйл чинь нөгөө ашигт нутмлын хайгуул дээр санал авахд нь хуучин нэг сар байсан. Намайг лавд Орногов аймгийн хурлын дарга хийж хахад тэгээ сар нь яадгүй гэхлээр тэр бичгнийх тулгуур ирдэг байхгүй. Нэг тулгуурж ирээд санал авсан болоод эсвэл хугацаа хэтэрх юм бол орон нутгийг санал дэмжсэн тооцоо шууд автоматар орон нутгийн оролцоог хангахгүйгээр шууд дээрээсээ төрийн захиргааны төв байгууллага нь олгодог байсан. За одоо энэ дээр ямар зохицуулт орж иж 10 хоног гэж орж ирээд магадгүй сүүлийн 1-2 хоног ч юм уу эсвэл хугацаанд тулгуур ирээд тэгээд орон нутг нь ямар нэгэн байдлаар саналаа өгөх боломжоор хангагдаагүй байх үед нь та бүхнийг одоо санал авсан гэж ойлгохоор орж иж байгаа юу? Хууль эрх зүйн зохицуулт нь. За хэднэмэр дөрөвнөр хариулъя. Тухайн хүсэлтийг хүлээн авснаас хойш ажлын 10 хоног гэж. Тэгэхээр үндсэндээ энэ яг хуанлын хоногоор бодоход бол 14 хоног л гэсэн үг. Нөгөө талаас энэ дээр бид бас нэг тодорхой болгож оруулж ирсэн юм нь бол тухайн одоо хүсэлт гаргахдаа ямар бичиг баримтын хүрээнд ямар агуулгатай байх вэ гэдгийг тодорхойлж өгсөн. Энэ дээр бас нэг жишг байж байгаа. Тухайлбал энэ одоо засаг даргын санал өгөх хүрээнд хан уулагдгийн юм уу энэ зүрх дүүргийн хувьд бол 17-оос 20 төрлийн бичиг баримт шаардж байгаа юм бас тохиолдол гарсан. Тухайлбал энэгээр нөгөө хуулиар тодорхой амар хүрээгийн зохицуулт хийж өгөөгүйтэй холбоотойгоор хамааралгүй бичиг баримт нэхэх ийм асуудал бас энэ одоо хэрэгжилтийн судалгааны явцад бол бас гарч ирсэн байж байна.